яаж арилгана? Өдөр уулзалттай штэ. Хүний царай яаж харнаа? Йоо, бараг батгатай явснаас үсэн минь дээр. Юу вэ миний дүү? 54 огч юу вэ? Хүү. Над арьс марь чи яаж арчил гарсан юм уу? За харин юу юм? Батга юм уу? Чи тэг сайн юм хэрэглэж байгаа юм уу? Одоо энэ батганы юм чи хөөгчсөн шүү дээ. Чи бүр ингээ ком хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Комоор нь хэрэгэл. Ганцаар нь хэрэглээд ямар ч нэмэр байхгүй. Аа, харин би уг нь тэгэл хоолны дэглэм бүтээгдэхүүн аль болох сайн уг нь хэрэглээл. Чи сайн нь хэрэглэхгүй юм аа. Чи сайн нь хэрэглэхгүй. Тэгээ яг тохирсныхоо олж амдаа. Тэгээ эсвэл ингэдэг гэсэн. Металлаар үрдэг, алтаар үрдэг гэсэн заяа. Алтан эмэг мэмэг байгаа юу? Байгаа. Тэднэрээрээ ингээл толгоон дээр нь сайхан үүрэл эсвэл хирсний соёор атгадаг гэсэн шүү. Аха. Миний дүү залуу хүн эмэгтэй хүн аа ийм байж болохгүй, арчаад байх хэрэгтэй ёстой нээрээ. Хам гэсэн сайн болгоныг авч хэрэгэл болохгүй бол эгчдээ хэлнэ дөө. За тэгээ. За тэгээ тэгвэл цайны цагаар ярья за. Хөөе, сайн уу, сайхан амарсан уу өглөөний мэнд? Сайн, сайхан амарсан. Яс олоолаа явж явах юм. Аа, би ганцаараа ирсэн шүү дээ. Үгүй ээ, яасан их олон батга гаргачихсан бэ нүүрэн дээр. Аа, би гаргаад байгаа юм. Тэр чи өөртөө гаргаад байгаа шүү дээ. За яах вэ яах вэ. Гэхдээ миний найз одоо нүүрэн дээр дахиж батга гарахгүй заяа. Тийм батга гарах боломжгүй юм байна. Ер нь гарахгүй байх шүү. Яаж вэ? Чи яаж мэдээд байгаа? Яах юу ах вэ? Миний найзын нүүрэн дээр одоо дахиж батга гаргах ямар ч зай үлдээгүй байна. За, наргисан юм аа. Тоглоом авахгүй байгаа юм шүү дээ. За, ажилдаа ор.